Гэрээтэн уурын хөвгөнөө сүрэм бихлэн нүүдэлчин удмий хаан түүхийг өртөлсөөр уулуулын хөвгөнөн захлан шилчин сүндрэлж алтан соён бүтүүг ам дээдлэн энэ цагийг өгтөв. Дөрвөн хайрхнаан төссээр энгэр мөрлэн сүндрэлв найман зүгтэй өргөдсөөр азийн цээжнэ бихчв. Энхий бяц хүмүрсэн энх мэнд төрнөж эрч хүч золуулсан ажил үйлс дайн шамдан эцэг өвөгдийнхэн нүнжиг буйныг өртөлсөн энэ цагийн эхлэл эрхэм монголчуудын нийслэл 380 жил.